таны дэргэд суугаа хайртай дотны хүнийхээ төлөө хурдыг мөн аюулгүй бүсийг тухайн автомашиныхаа аюулгүй байдлыг бүрэн хангаад замын хөдөлгөөндөө гараарай. За сайн байна уу? Батүлэг байна. За контент креатор одоо нэр нь бол одоо Батүлэг үлзээ гэж хүмүүс мэдэх болов гэж бодож байна. За өнөөдрийг хүртэл 13 жил зар сурчлагын дуу хоолойгоор ажиллаа хийгээд сүүлийн 6 жил контентын зах зээлд ингээд ажиллаад явж байна. За жолоочулууд нэг 10 жил болж байна. Тэгээ энэ хугацаанд туршлагажаал одоо мундаг олон жил барьсан жолооч нарын араас л одоо 10 жил гэдэг чинь бас баггүй тав тий. За миний анхны машин чинь юу байсан юм аа? Саната 6 гэдэг тэрийг авч илаа. За тухайн үед бол Газн тэрэг байсан. Тэгээд хүч сайтай бас тийм сайхан тэрэг байсан юм бол. За анх машин авсан сэтгэл бол хөвжөлтэй хоёр дурсамж ярэ. Эхнийх нь болохоор өдөржингөө тэр авсан өдрөө өрдөөс машинаас огт буугаагүй. Хоёр дахь нь болохоор оройн цагаар манай гэр бүлийн хүн хоёлаа шинэ машин авсан чинь гарах уу гэдэг байхгүй. Тэгэхээр би ч нэг анх машин аваад анхны удаа барьж байгаа болох нэг айгаад заасан оройн цагаар явж чадахгүй байх гэж та. Тэгээд тэр өдөрт ороогоор явдггүй нэг ер нь тэрнээс хойш ороогоор эхний нэг бараг сар яваагүй байх. Өдрийн цагаар дандаа машин барьж ирсэн. Би бол автомашиныг бол яг л одоо Агаас Б цэг рүү хүрэх яг тийм зорилгоор л ашигладаг л да. Ягаад гэвэл миний нөгөө ажил өөрөө нөгөө үргэлжид гэрээсээ байдаг болохоор тэгээ яг миний хэрэгцээг хангах, за мэдээж хэрэг аюулгүй байдал, за жоох чухал. За одоо яг автомашин дотор бол одоо миний сонголтоо хийдэг юм бол одоо он залуу бас арай жоохон нааша он залуу байх хэрэгтэй байна. Аюулгүй байдал талаас байна. Мөн хөдөө гадаа явхад байвал бас нэг жоохон өндөрхөн байвал зүгээр байна те. За магадгүй зарим айл өрхүүд бол 2 машинтай байдаг бол жижиг том бас байж болно. Манай гэр бүлийн хувьд бол 1 машинтай. Тэгэл нэг айл болох л жоохон өндөрхөн тэргэл сонгодог доо. Автомашинд хөрөнгө оруулалтыг маш сайн хийж явах хэрэгтэй гэж би бас бодож байна. Яагаад гэхээр энэ бол одоо хамгийн нэм тэргуунд би түрүү хэлсэн нөгөө аюулгүй байдал гэдэг маш чухал тийм ээ. Тэгэхээр би бол ер нь 6 сарда нэг удаа заавал нэг сервис үйлчилгээг хийлгдэг байсан. За тэгээд тос маслыг бол одоо солих нь ойлгомжтой. За тэгээд өвөл зуны заавал дугуйтай. Нэг дугуйгаар зарим бас жолооч нар маань явчих гээд байдаг шүү дээ. Үгүй би болохоор заавал өвөл зуны дугуйг цаг тухайд нь сольдог. Тэгэх юм бол ер нь яг жолооч нартай анхааруулаад сануулад хэлчих юм бол магадгүй 2 улирлын ингээд яг зориултын дугуйнуудыг тавиад байвал багтаа 4 ихтэй бол бараг 8 жил явчих гээд байдаг те. Тэгэхээр тэр бас санхүү талаасаа ч гэсэн тэр нь бас хэмнэлттэй шүү. Тэгэл ер нь бол тэгэл жижиг сажиг одоо машиндаа хийж болох юу байна те тэр бүхнийг л одоо чимэглэл тоноглол гээл чадхаараа хийнэ. Ер нь бол хөрөнгө оруулалтыг би бас их сайн хийдэг болов гэж бодож байна машиндаа. За он цаг хугацааг нь харна. За хоёрдугаарт энэ машин маань эргээд зарахад үнэ барьдаг байгаа гэдэг бас нэг тийм асуудлыг бас харна. 3 дугаарт аюулгүй байдал талаас нь харна. За доголдол те ер нь бол энэ ямар ч нөхцөлд ямар нэгэн байдал одоо тэр аюулгүй дээр энэ бас их чухал шүү дээ те. Энэ маань нэгдэх байгаагүй байгаа гэдэг талаас нь одоо зарж байгаа өгж байгаа хүмүүс бол хоорондоо маш сайн ярилцах хэрэгтэй цаг хугацаатай. За тэгээд мэдээж хэрэг тодорхой ингээд явцсан машин орж ирж байгаа ингээд гайл дээрээс орж байгаа машин байвал одоо километрийн заалт малт гэдэг олон юмыг харнаа. Ер нь бол чадхаараа л харахыг хичээдэг. Тэр байтугай бүр таньдаг ах махаагаа хүртэл дагуулж очиж те машины одоо сайн үзүүлж харуулж авдаг да. За автомашинтай холбоотой дурсамж гэвэл за хүн болгон эргэл юм ярих байх л та. Тэгээд надад бол нэг жоохон тохиолдсон нэг асуудал байгаа. Тэрийгээ би яриад тэрэн дээрээ бас нэг жоохон сурамжтай байсан зүйлээ ярих гэж бодлоо. Миний хувьд болохоор 2020 онд бас яг автомашинтайгаа явж байгаад хөдөө замд явж байгаад ингээд бүтэн эргэжсэн асуудал байдаг. Энд бол ямар нэг аваар осол яг юм мөргөлдсөн биш. Зөвхөн өөртөө нөгөө явж байгаа. Хүн амьтан биштэйгүү. Гэхдээ эндээс би юу ойлгосон бэ гэдгийг бас өнөөдөр ярих гэж бодож байна. За би бол одоо Улаанбаатар хотод үргэлж машин барьж явдаг байсан. Тэгэхээр нөгөө хөдөө их
бага явдаг байсан учраас нэг хөдөө замын одоо бартаа гуу одоо тий яг шавар усанд одоо машиныг хэрхэн зөв барьж явах гэсэн мэдлэг ер нь бол их дутмаг байгаад тэгээд яг тэрэн дээрээсээ одоо гиндээд одоо тийм асуудалтай тулгарсан. Тэгээд бүтэн эргээд маш их одоо засвар үйлчилгээ, зардал төсвийн асуудал бол үүсчихсэн. За энэ дээрээс юу хэлэх гээд байна вэ гэхлээр ер нь бол манай жолооч нар үргэлж хянамгай, цаг тутамд одоо автомашин бол тоглоом биш те. Үргэлж одоо тэр машинтайгаа харьцаж, за аюулгүй байдал, сервис үйлчилгээ, за тэгээ өөрөө юм жолооны туршлага гэдэг бол маш их чухал гэдгийг бас их ойлгож яваарай. Хөдөө замд явах гэж байгаа бол жолооч нар бүх хэрэгцээ зүйлсийг өөр нь бол машинда харамгүйгээр одоо авч одоо суйрлуулах ёстой зүйлийг суйрлуулаад хэрэглэх ёстой зүйлийг аваа явж байгаарай л гэж хэлээ да. Тэгээд туршлага гэдэг зүйлийг бас энэ дээр би бас онцлмоор. Жолооны туршлага бол маш чухал шүү гэж санахарлаа. За миний ярилцлагыг үзсэн бүх хүмүүстээ баярлалаа. Бяцхан ч гэсэн ярилцлаганаас багахан ч гэсэн юм олоод авсан бол одоо хэрэгэн бүтлээ. Бичлэгний цаана үзэж байгаа танд хэлэхэд автомашинда зөв хөрөнгө оруулалтыг хийгээрэй. Зөв хөрөнгө оруулалт, зөв хандлага, зөв одоо шийдвэр маш чухал байдаг юм шүү. Баярлалаа.